Тэрс өөр дөрөв ширлээ даатах. За өнөөдөр чинь ягаад маргааш байхгүй юм? Байхгүй. Тэрхтээ өнөрт байхгүй шүү дээ. Та байхгүй гэсэн шүү дээ. Тэрхтээ өнөрт байхгүй. Тэгэхээр хэд тгэн вэ? 6 дахь өнөөдөр. Аа. Одоо дахиад 2 дахь өнөөдөр. Сүүл чихээгаа нэг бацах хэрэгтэй бах тэ. Тэр. Том он зүгүр үү? Зүгүр. Сүүлийнхээгаа нэгэн эрт зарлж ий гэж байна. Тий. Үш гаднаас хүмүүс урьж олцуулаа барья гэж бахан ярьсан тэгээд. Хүмүүсээс бас хүн оролцуулаач гэсэн санаалал. Хм. Тэгээд яад ирэхгүй юм бол урихыг хүлээж авах юм болов. Цаа. За их яачих вэ? Одоо яг л тэгэлжин тий. За сайн байцхан уу? Өдрийн минь төргийа. Сайн байцхан уу? За. Хөрсөх ба хүүхэд цуврал подкаст лайв 6 дахь дугаар эхэлж байна. А энэ сарын хувьд бол бид Мон Судрын хөвлийн газрын соён гэрлийн сар гэдэг тийм ээ. Одоо 2 дахь 7 хоног дээр бид нар худлын тухай худлын эргэн тойрон дээр хилцүүлэг өрнүүлж байгаа. За тэгэхэд өнөөдөр бол бид хоёрын бас хөрсөх ба хүүхэд энэ сэдвтэйгээ холбоод худлын тухай ярих гэж байна. За тэгэхээр ер нь бол би бас хэд хоногийн өмнөөс бас энэ талаар харж байлаа. Ер нь худал гэдэг бол энэ сэдвэл монголчуудын дунд одоо ингээд яг үндэ дээ бол тэр худлын сүудэрт бол яг нөмөрөгдсөн тэндээ бол яг сүудэр дотор амьдраад байдаг юм шиг л ийм их нөхцөл байдал үүссэн юм байна. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө өнөөгийн байгаа монголчууд одоо өнөөдрийн нийгэмд тийм үгүй бас үнний одоо гэрэл бий гэж харж байгаа. Тэр нь бол мэдээж засгийн газраадаа л хийж харж байгаа. Эндээс бол одоо маш мундаг зүйлүүдийг хийх гэж байгаа. Одоо арай бас болоогүй байна гэдэг юм уу те. Ийм хүү хандлагатай л байна да. Тэгээ тэр дамаа одоо хүүхдийн юу болсон мэдээж тэр үнийх өмнөх яриа гараал ярина. Хүүхдийн талаасаа ер нь одоо бид нар зөвхөн ходл бол хүүхдэд л байгаа юм шүү. Томчууд бол харьцангуй үнэн ярьдаг шүү дээ, тийм ээ. Үнэн ойлголцдог шүү дээ гэдэг бол яг өнөөдөр манай нийгэмд бол тийм ш байна. За бид нар битэр яриа явсаар гал тэгэл хүнс өхрөө ус төрлөө орчдог гол гал яаж хийж байгаа тэгэл хоёул хой хой хүүхдтэй хамаа ярихгүй болохгүй удлаагаас нэвтрүүл гэж байгаа юм шиг болно шүү дээ бас. Тэгэхээр хүүхдээс эхлэе л да. Тэгэхээр яг уу зөндөө юм ярих байх хүүхдтэй бид нэр одоо яаж худлаа хэлдгийг янз бүрийн жишээ мишээ бас бид нөтрүүлгийн өмнө бас ярьж исэн. Тэгвэл ийм ер нь хүүхд гэдэг чинь одоо нэг хэцүү байга маа. Хүүхд чинь одоо яг үнэн худлыг ялгаж чаддаг уу? Ярьж байгаа болгоно аа үнэн гэж боддог. Тэгээд тийм насан дээр хүүхдэд худлаа яриад хахаар нөгөө хүүхд чинь ориентац байхгүй. Тэг үнэн худал гэдэг юм ерөөсө ялгахаа байждаг. Тэг гэр орчин нөхцөлд нь худлаа яриад л үнэн худлаа нь мэддэггүй юм юм бол үргэлжлэл байх юм бол хүүхэд бол одоо тэр үнэн гэдэг юмнаас зурч авах үнэн гэдэг юмний үнэт зүйлийг мэдэх боломжгүй. Тэгэхээр одоо жижиг сажиг худлаач гэсэн тийм ээ ер нь ингээд тийм худлаа юм их ярина гэдэг бол хүүхэдд айгүй тийм хортой цаагаараа хүүхэд бол одоо тэр хүүхдийн хүмүүжил өсөлт хөгжилт нь бол яг тэр эмзэг насан дээр нь бас их одоо өрнөлөө үзүүлдэг гэж хэлэх хэрэгтэй. Ер нь бодоод үзэхэд тийм гэж одоо хүмүүс ойлгож байгаа бох. Тийм учраас эн чинь хүүхд чинь дагаад дандаа томчуудаас эцэг ихээсээ ойр зуур байгаа хүмүүсээс л одоо үлгэр дуурайл авч тэдний хийснийг дуурайж явдаг учраас том хүмүүсийн асуудал руу яхах аргагүй орчдөг л дөө. Тийм ээ. Тэгээ өмнөх дугаар дээр ингээд та дараагийн дугаар дээр бас хэлье гээд хүүхдэд худлаа хэлэх тухайд би нөгөө нэг та нэг гадаас герман сурч явахтаа нэг найзтайгаа нэг пив уугаад орой орхио явсан гэдэг шүү дээ. Ер нь эндээс бас яриагаа эхлүүл яах вэ? Энэ хүүхдийг тэгж хүнэлдэж шүү дээ. Тэгээ хүүхд чинь тэр өмнө худлыг ялах ориентацийн сурахын тулд эцэг их л одоо хамгийн ахын үлгэрлж харуулж байгаа хүн юм чинь. Гэхдээ яг би ч бас нэг блог энэ төрте биччихээсээ оюутан байсан манад чинь одоо бид нар чинь сургуулаа төгсөөл нэг ногоон юмнууд чи сургуульд орчдөг. Тэнт чинь бас тодорхой амьдралын юм уу үзсэн тий. Бас ганц 2 жил ажилдсан авгаа хөхтэй хүмүүс энэ төр одоо хамт л одоо сургуульд сурна шүү дээ. Тэгээд бид нэг орой
Би угаад итайхан ингээд байжсэн нэг найз маань, герман найз маань. За би одоо явахгүй л болохгүй. Би хүүхдээ өнөөдөр үлгэр уншиж өгстөө. Миний ээлж гээд. Тэгээ би гайхаал. Энэ одоо яаж байгаа юм бол? Тэгээ би тэрийг үнэ ярьж гээд бодоггүй байхгүй юу? Аа тэр бол ямар тэр эдгээд эргэж бодоод ах чим шээ. Тэгээд сүулт над санагдаад нэрэл үлгэр уншиж өгдөг юм бай. Нэрэл хэлсэндээ хүрдэг юм байна. Я харахгүй энэ хүүхдийнхээ өмнө тийм хариуцлагатай байдаг юм байна. Тэгээд нэг зүгээр нэг нам уншиж өгөөд орхичихвэ ш. Үнэхээр уншиж өгье гэж бодоод. Хаан тий. Хүүхдийнхээ өмнө хариуцлагатай байдаг юм байна. Тэр нь бол зүгээр тийм аль биш юм байна. Тэр нь я харахгүй хүүхдийг хүн гэж үздэг юм байна, тийм ээ. Энэ бүх ойлголтууд чинь ингээд бүрэлдээд ирэхээр тэрийг би өнөмсөж байгаа. Тэгээд тэр дандаа ингэж бодогддог байхгүй юу? Биш юм шүү дээ. Одоо бид нэр дээр одоо суух дурггүй бол бага гал тэгж илэрхийлж ийн л гэж бодсон шүү дээ. Тэ? Тий, тэгэхээр тийм биш. Үндэ хэлэхэд бол тэдний хүүхдтэй харьцаж байгаа харьцаа бол их тийм хариуцлагатай харьцаа. Тэг хүүхдийг одоо үн хүн гэж харж шүү дээ, тэ? Тэнтэй яг адилхан. Би тустай хүн тэг одоо манайхан болов би бас тэрийг бас найзуудаа ярьжсэн байхгүй юу. Тэгэл найзуудаа яриад заастал захирлын нэг найз тэгжсэн юм байлээ. Гэсэн чинь монголчууд тэгэд яах вэ гэж би асахгүй. Одоо юу гэж та манай л хүүхдүүд чинь би бол хэзээж тэгж байгаа л нэг одоо том болох болоогүй шүү. Тэгж байгаа л би нэг өдөр хүүхдтэй уншаал өгч шүү. Үлгэр үлгэр гэж. Чи одоо ингэ дөрөв 9 цагт ингэ ихнэртэй хэдэн цагт харна гэж хэлсэн тий. Учир хүүхдтэй нэг цаг гарах гэж одоо өнөөдөр түүх түүг одоо шүү. Нэрхүү байдал чинь чим үнэнч биш хандлага хүүхдтэй илэрч байгаа л. Тэг бидний ерөөсөө энэ 10 Энэ одоо дугаар нэвтрүүлгийн гол юм чинь бидний хүүхдтэй хамт хандлагаа өөрчлөё. Тэгэхгүй бол худлаа болоод байна. Тэгэхгүй бол буруу байна. Одоо хөрөлсөх сайд руу хандаад байгаа асуудал бол ерөнхийдөө энэ манай бүх тогтолцоо, энэ боловсролын систем, энэ боловсролын сургууль мургуульд чинь энэ зааж чиглүүлж байгаа энэ хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой юм чинь бүгдээрээ хуучраад худлаа болоод нөгөө л одоо бах байдагтай байна. Тэгэхээр өнөөдөр хүмүүнлэг арчлын нийгэм гэдэг маань яг үндсэндээ бол хүнийг хүн гэж үзэх тийм үү? Яг уу хүнийг одоо амьтан гэж үзэхгүй нь ойлгомжтой. Бид нэр эрдэтийн юм дээр ярьсан тийм ахмадаа хүнддэг тийм ах захтай бай гэж ингээл өч төчнөө хуучны юм ярьдаг. Гэхдээ энэ яадаг вэ гэхээр ерөөсөө л тийм нэг талын хүнддэл болоод байгаа. Бид нар тэрийг ярьсан шүү дээ. Тэгэхээр бид нар бас нэг хүүхдийн хүнддэх ёстой. Хүүхдэд их дээрлэхүү хандмааргүй байна. Энэ байдлыг одоо ингэж баланслах ёстой гэдгийг л одоо аминда янз бүрийн аргаар л хүрэх гэж энэ нэвтрүүлэг явж байна гэж бодож байна. Тэгээ бас нэг боловсролын системд ч гэсэн тэгээ бас нэг жоохон анхаарах цаг болсон нь бол хэл тод харагддаг. Сургуулийн өмнөх боловсролын багш нар та асуудал байна. Тэгээ тэрний одоо дээр нь бодлого гаргаж байгаа хүмүүс асуудал байна л гэсэн санаа шүү дээ. Тэр нэг одоо бодлого боловсролын систем гэж бид нараас яриад байгаа шалтгаан тэндээс ингээд энэ ажил хамгийн ихэнд эхэлнэ гэдэг. Анхаарах хэрэгтэй гэсэн тийм ээ. Тэгэд ер нь бол бас нэг хүүхдийн талаас яриагаа бас эхэлсэн учраас ганц нэг жишээ дурдаад жишээ ярил бол сонирхолтой хол саний юм шиг тийм ээ. Чийлүүл ингээд бид нар хүүхдийнхээ хажууд худлаа ярьчдаг байхгүй юу? Өдөр сэтэвч худлаа юм чинь. Ингээд уцаар ингээд ажилдаа тийм ээ. Байхгүйгээ хэлчих. Байхгүйгээ хэлчих. Тийм ээ. Тэгээд эсвэл одоо би одоо ингээд ажиллаас чөлөө авах ч юм уу захиралд ингээд ямар нэгэн одоо айгуул худлаа нэлээд том шалтгаан хэлэх гэдэг ч юм уу. Энэ нь өөр ингээд тэр хүүхдийг ийм хүн болгох хүртэл нөлөөлдөг юм байна л да. Энд бид нар чинь ингээд үнийг хэлж харьцдаг уу. Ер нь нэг жоохон худлаа л гэхээр тэр хүүхдэд дандаа гэр бүлдээ бол за би өөртөө үнийг хэлдэг гэдэг ээж бол яг үндэ чинь үнчээр өөрөө бодох юм бол ирнэ би одоо яас их худлаа хэлт юм бэ гэж бас бодож магадгүй юм билээ. Энэ их олон зүйл дээр одоо хүүхэд чигэлтгөө том хүүхэд өдөр тутмын ажил амьдрал бүхэл зүйл дээр ирнэ л жоохон худлаа хэлдэг дийлэнхтэй. Иймэрхүү ер нь худлаа бол бидний өдөр тутмын амьдралын хэв маяг болсон. Тэ одоо хүүхдийн бид нэр битэрийн ярьж байгаа чинь бид өөр хүмүүсийг яриаггүй шүү дээ бас өөрсдөг ярьж байгаа. Тий. Тэгэхээр одоо хүүхэд ялангуяа 4-5 настай болоод ирэхээр яагаад гэж их асуудаг. Тэр нас бол юу өсөө яагаад гэж нэрлэгддэг нас. Тэ.
Тэгэхээр тэр насан дээр ингээд хүүхд янз бүрийн юм шалгаадаг аав ээжээс ингээд тэгэхэд хөвчлөнтэй тэр хүүхдээ юу асууж байгаа нь ерөөсөө хамаахгүй. Тэгээд асуулт нь худлаа хариуллаа. Аа тийм ийм гээл худлаа яриад яваад байна. Амийн таглаал. Амийн таглаал оо тийм энийхөө тэгж байгаа. Аа тийм байхгүй юу гээл амийн дагуулаад ингээд яг ийм үзэгдэл чинь л баста амар хорт. Хэрвээ мэдхгүй байгаа бол мэдээч хэрэг том хүн бас юм мэдхгүй байж болно тийм ээ. Том хүн бүхнийг мэдэх бас биш. Том хүн чинь бас л хүн тийм ээ. Хүн бас сурах ёстой. Хүн бол одоо насан туршаа сурдаг гэдэг ийм ойлголтууд хүүхдэд байх тусам хүүхэд одоо эцэг эхийнхээ ойлгоно. Дээр нь үгүй нэрээ би эний чинь нэг уншиж ирсэн мартцсан ч гэдэг юм уу. Эсвэл би энийг чамд уншичаад хариулж өгөөч гэдэг юм. Ийм эрүүл саруул яриа эцэг их хүүхдүүдийн дунд бас байх хэрэгтэй. Тэгээд бид бол төрөөч бас ярьж исэн хүүхдтэй энэ харилцах харилцаанд маш их бэрхшээлтэй байдаг. Юу н монголчуудын энэ харилцааны бэрхшээл бол маш их юмд нөлөөлдөг л дөө. Тэр нь бол одоо ямар нэг юм ингээд харилцаагаар ингээд гүнзгийрүүлээд үг яриагаар тэр асуудлыг ингээд учир начрын олохын оронд бушуух нэг тийшээ болохын тулд те худлаа ярьждаг ч юм уу. Эсвэл одоо бас нэг таглаал өнгөрөх. Тий. Тэгээ ер нь тэр яриаг бушуух ингээд өнгөрөх тийм зоригтой байдаг тий. Тэгэхээр тиймэрхүү юмд их бол юм нөлөөлдөг. Тэгэл тэндээс чинь одоо өөрөө хэлбэл асуудлаас хурдан гарахын тулд байдлыг хөнгөрүүлэхийн тулд худал яриа бол тэгэл хэрэгтэй л болж таарат байгаа юм байна хүмүүс тий. Тэгээ би сая энэ худал энэ одоо соёон гэрлийн сарын одоо 2 дахь 7 өдрийн худал гэсэн сэдэв байгаа учраас бас өчтөр би нэг юм богино эсэ ушаа урт эсэг тийм ээ. Тэг тийм манай уншиж хагаад нэг хэд хэдэн ишлэл нухацтай сэдэв цувралын худал гэдэг. Эндээс би нэг ганц хэд хэдэн юм ишлэл харсан байхгүй. Ер нь хэвээ бид нэр за юу гэдгийг. За эндээс би нэг жишээ хэлээд ячаад ярья. Эндээ нэг юм ишлэл хэлээ. Засгийн газрын хувьд өөрсдийн иргэдийг хуурч эмчлэх хэрэгцээ байна гэдэг нь улс орныхоо оршин тогтлыг үүсэх хэмжээнд хүртлээ ёс зүйн дараалтад орж байна гэсэн үг юм байна гэж. Тэгээ би нэгээр юу хэлэх гээд байна гэхээр зэр хэрэгцээ байна гэдэг ба штэ. Бид нар одоо жишээлбэл цаг завгуудаа хүүхдэд худлаа ярьцдаг нэг хэрэгцээ нь тий. А яг энтэй адилхан манай төр засаг хүүхдэд бодолцохгүйгээр эсвэл ард иргэдтэй тий худлаа яриад байдаг. Энэ бол одоо ийм хэрэгцээ ямар ч байсан энэ намд нь байна уу. Гэхдээ тэгэхээр саяын сонгуулийг л аваад үзье л да. Хэрэгцээтэй худлаа хэлж ийн гэж байгаа. Бодос хэрэгцээгүй юм дээр худлаа хэлж. Жишээлбэл сонгуулийн өмнө бол тодорхой байсан. Тэ ман нам бол одоо бүх карта бол гартаа автсан. Тэр чинь хуулиараа авна. Ян зүрийн аргаар ингээд энэ одоо хоёр нам чинь яаж иж хаад бүх үзрийг гартаа атгчдаг шүү дээ. Тэр байтугай сонгуулийн өмнө мараг хин хаана ямар альбом тушаалд очих нь яригдчихсэн шүү. Тэ би тухайд бас өөстэй ярьж дээсэн. Сонгуульд бол эдгээр ялах нь мэдээж хэрэг хитэ хөвтэй гэдэг нэг жоохон зөрүүтэй л болохоос биш. Ялах нь тодорхой. Тэгэхээр тийм нөхцөл байдалд юу гэж хэлсэн бэ гэхлээр одоо сонны нүүрэн дээр ингээ байж байгаа би тэр зургийг авцсан байгаа. Хөрөс сүх сайд манайх 76 одоо шилдэг хүмүүс байд өвшүүллээ гэж. Тэгсэн. Тийм. Гэхдээ тэгээд тэртээ тэргүй ялах байж ш тэ одоо тэгээд одоо яах гэж тэгэж худлаа ярьж тийм үү? 76 шилдэг хүнээ дэвшүүлж гэнэ чинь. Энэ бол том юм биш л тэ. Одоо энийг хүмүүс тэрүүлэн тоохгүй ш тэ энэ ийм жоох юм хөөцөлтэй би хэлэх баг. Тийм үү? Тэгэхээр ямар ч хэрэггүй. Тэгээд шоронгийн хоригд дотор байж байгаа ш. Тэ. Өнөөдөр ямар их худлаа хүмүүс энэ дотор байна. Тэ ийм ямар ч хэрэггүй юмар гэж худлаа хэлж байгаа ямар их тийм. Тэртээ тэргүй ялах байж ш. Тэгээд одоо худлаа хайл дараа нь одоо яасан? Одоо ингээд сайд дарганыг тавьж гээ. Яаж яах вэ гэхээр за одоо гөгшчүүлийн ингээд жоохон ингээд зай тавиад хүүхдүүдийг оруулж ирээс сулгачих ш. Тэ. Тэгээд энэ одоо ариу явдал мөн үү? Өөрөөр хэлбэл энэ улсын чухал чухал одоо ажил постуудыг эдний намаас өөр хийх хүн байхгүй мө. Бүр болохоо авахаар энэ хүүхдэд нь өгдөг нь яаж байгаа юм бэ? Гих мэтлэнгийн их олон худлаа ингэ цаанаас гарч иж байгаа. Тэгэхээр би бол
одоо энэ засгийн газар хөрөлс өх сонгогч байгаа би бол одоо үүсэхгүй би нэг бас одоо буруу шааж байгаа юм биш. Хөрөлс өхийг яагаад одоо хүмүүс дэмцсэн бэ? Ийм тодорхой байсан бэ гэвэл энэ одоо олон жил үргэлжилсэн энэ улс орноо одоо идэж уусан дээрэм тануул хийсэн хүмүүстэй тэмцэх байхаа. Ер нь тийм эрс зан одоо харагдсан байх тийм үү? Тэгээ энийг л одоо өөрчлөх байх гэдэг энэ тэргүүний ийм хүсэл эрмэлзлэр энэ хүнийг сонгосон гэж би бодож байгаа. Их олон хүний дотор энэ байгаа. А тэрнээс биш бүрүүсөх одоо улс орноо өөдөн татаа хөгжүүлэх итгэл найдвартай хүн мөн үгүй юу гэдэг нь энэ хүний үйл явдлаас харагдана. Одоо хотын утаа мутаа гэдэг тэрийг одоо бас хэлж магадгүй тэрнээс өмнө их баяр бол одоо мянганы зам маам гэдэг одоо дөл юм амарч гардаг л байсан. Тэгээ одоо хаана байна те? Тэгэхээр энэ засгийн газар бол айгүй эмзэг засгийн газар. Тэр одоо худлаа битгий хэлээсэ. Тэгэхээр зэрэг ард хүн бол энийг үнэн гэж харж байна, тийм. Таны тийм. Энэ чинь нэг юм үнэн ба одоо үнэн ч шударга хоёр чинь хоёр өөр төл байхгүй, өөр зүйлүүд байхгүй. Энийг ерөөсөө нэг юм нэгтгэж ойлгоод байдх юм болов. Үнэн ч шударга байна гэдэг бол одоо чинь тэмцэл энтэр нь бол харагдаж байна. Заахан нөхөрт бол одоо үнэн нь байхгүй гэж болж шүү дээ, тийм. Одоо худлаа ярьж бол болж юм. Тэ а үнэн чи одоо ямар ч байсан одоо яад ингээл нэг юм тэр энэ ялцтай энэ хутлаатай бас нэг өнмшиж болохгүй гэж би хэлэх гээд байгаа. Яагаад гэвэл хүмүүс бол яг тэгж ярих юм бол одоо хүнийг мэднэ. Энэ хүн юм хийх хүн үгүй юу гэдгийг бол мэднэ. А яг ингээл хутлаа яриад явах юм бол байдал бүр айгүй хурдан эргэнэ. Айгүй хурдан эргэнэ. Тийм учраас хөрөлс өхийн засгийн газар үнэхээр одоо юм л хийхгүй бол үннээр ажиллахгүй бол ингээд хутлаа ярьсаар аваад бол энэ 1-2 жилийн настай ч биш багт. Тийм учраас бид нар бол одоо юм хийгээсээ яг үннээсээ хийгээсээ битгий одоо хутлаа яриасаа тийм ээ. Тэр талаас нь яриад байгаа шүү дээ. Энэ тэгэл тэрний эцэст нь хохирчин ч юм уу тэр нь хурж очих хүн одоо хамгийн эцэг очих газар нь хүүхэд тэгэл ирээдвэн шүү дээ. Тийм ээ. Тэгээ хүүхэд нь мэдээж ирээд үгүй л бүх одоо ингээд хутлаа ярьснаас үүдсэн асуудлууд тохироод их юм бол анхаарал зөвлөлтэй. За яг хөө тэр хүүхдийн асуудлыг чи ерөнхийдөө одоо нэг тийж тоож үздэггүй л дээ нийгэмд. Бүгдээрээ л тийм байна. Тэгээд тэрнээс болоод одоо засгийн газар огцрон гэж би бодохгүй байна. Зүгээр ер нь бол энэ хүүхдтэй хандсан ийм хандлага бидний энэ ярьж байгаа хөрж байгаа юм бол би зөвлө гэж бодож байна. Энэ чиглэлээр одоо ажиллахад тийм их мөнгө шаардахгүй. А хэрвээ энэ чиглэлээр үнэхээр одоо чухал чухал ажиллаад хийвэл ажил арга хэмжээ аваад санаа сэтгэл тавиад эхлэх юм бол хүмүүст бол амар хэрэгцээтэй ажил энэ л байхгүй юу? Одоо хүүхдийн хүмүүжилтэй. Гэтэл ийм юм хийхгүй бол энэ засгийн газар ер нь хинч вэ? Айгүй эмзэг штэ. Ер нь эцээс би дахин хэлэхэд хүмүүс бол айгүй хурдан иргэн өнөөдөр хүмүүст бол зүгээр нэг тийм гордлог тээжл хүмүүсийг сонгож байгаа болохоос биш найдад сонгоогүй шүү дээ. Тийм үү? Тийм найдвартай хүмүүс өөрсдөө баталж харуулж чадаагүй шүү дээ. Тийм учраас ажил хийгээсээ юм хийгээсээ ялангуяа бид нар бол одоо энэ хүүхдтэй зориулсан юм хийж болно, хийх шаардлагатай. Хүүхдийн асуудал гэдэг бол хүмүүжил ясвартай, боловсролын асуудал байна шүү дээ. Тэгээ одоо нэг хүүхд бас чиглэсэн амжилт дутуу хийгдээд эсвэл ерөөсө хийхгүй байгаа юм бас нэг шалтгаан нөгөө нэг тулгамдсан том асуудлууд байна гэхэл тэднийг нэг хийж байгаа бас дүр үзүүлж байгаа юм байна. Амжилт хийж байгаа. Тэгээ уул нь бол мэдээж хөрөсөх сайд ингээд бүгдийг ингээд хий боломжгүй тэгээд энэ комент байсан шүү дээ. Гэтэ бас ингээд заавал удирдах хэвэл тэгвэл одоо манад нэг юм өв соёлд нэг юм өгөх байхгүй. Эрдэмтэн хүнд арав гэд манай доктор профессоруудтай яагаад тоохрохгүй байна хөөхтэй мөнжлөнд. Энийгээ болж ийн гэж үзэж байгаа юм болов. Босрлын яам чи сайд нөөрэ ахмадын сургаал алт гэсэн үг зүт тий. Тэгээ тэднэрээсээ сурах гэсэн шүү дээ. Тэгээ одоо тэр нөгөө хөөхтэй боловсрал ялдаг одоо багш нар маань одоо доктор профессоруд маань яагаад тий. Үгүй ер нь бол ийм штэ. Үл тоо. Юу нэг таа нар юу ч хуцаад нэмэргүй те. Юу нэг үл тоон гэдэг чинь айгүй тийм ихэмсгий айгүй мундага харуулж байгаа. Жишээлбэл халдшгүй юм шиг. Хөрөлс өгч юм уу эсвэл одоо ямар нэг сайд нь ч юм уу те. Юу ч хэлжээс ингээд тоохгүй байх гэж чинь тэр бол одоо гангахшгүй те.
энэ бол хөдлөшгүй тийм л одоо мундаг тийм л одоо хүчрэх гэдгээ харуулж байгаа байхгүй юу. Тэрээс биш одоо юу гэдгийг үнэхээр одоо ус орон хэрэгтэй олон нийт рүү хандсан ийм юмнуудыг айгүй сорохгоор хүлээж авч ингээд ярилцах нь бол их доош орсон хэрэг гэж үзэж байна шүү дээ. Ли Куан одоо ерөнхий сайд болоод ус орныг одоо гартаа аваад нэг айлын эзэн шиг ус орондоо хандж исэн. Тэгээд ямар нэгэн асуудлаар хинтээ ч ингээд нүүр тулаад ярих тийм чадвартай байсан баг. Тэгээд тэр их ихмсэг зан тэр их мундагийн цаана мэдлэггүй, туршлагагүй үнэхээр тэр бүх юм нь харагдах гээд байгаа байхгүй. Тийм учраас үл тоож байгаа царайл нь тэрийн хүмүүс мундаг гэж хараад байна. Тэгэхээр бид нар энийг бүгдийг байнга ярина. Нэрэ мундаг юм уу? Эсвэл ичээд байгаа юм уу? Эсвэл чадахгүй байгаа юм уу? Зүгтаагаад байгаа юм уу? Бид нар олоолаа нийлж байгаа энийг гаргаж ирэх хэрэгтэй. Энийг ил болох хэрэгтэй байхгүй. Тэр худлаа ингээд тэр хэлбэрийг юм. Өмнөхдөр нас ярьжсэн нөгөө ясаашил дээр нөгөө хэлбэрт нь аягүй хачаал бүгдлөгөл гой сайхан харагдаж ивэл тэр ясаашил уламжлалтай үн цэнтэй агуулганд нь хаал үг тавьдаггүй. Тэгээ одоо ч гэсэн ингээд тун дарга мундаг хүн өдөртөгч гэнгүүтэ тийм ихэмсэг халтшгүй хэвчтэй байдал нь. Одоо нэг тийм өөрхөө өөр зэрэг худлаа тэр үнэн нэг цаана ингээд харагдах гэдэг учраас Юу нэ одоо айгүй олон хүмүүс битээр их хөөрхилтэй харагдаж байгаа. Хүмүүс тэрийг мэд чинь. Хөөрхи энэ одоо яа л хөрөлдөж тоогдох гол те. Яг тэгж харж байгаа байхгүй юу? Юу болж болох гээд ингэ. Тий. Энийг одоо битээ тоогоос ч гэдэг юм уу? Бид нэр би тоогдож яах юм? Зүгээр үнэхээр одоо бид нар зөндөө юм хийлээ. Ямар сайндаа бид нар хинт хэрэгтэй ингэж асууж гээд. Тэ энэ болгоныг тоохгүй яасан мундаг юм те. Тэгээд юм уу байл та харья. Бид нар хилдэг юм аа хэлнэ. Тэгэл явцгаа шүү дээ. Хилдэг ажлаа хийе. Тий, бид нар юу гойрдох юм бэ? Тий. Бид нар айгаагүй, бид нар долгоноогүй. Тэгэхэд олон хүн их л юм бол одоо дуудугаа авалцсан. Ганц хоёр хүн ингүүл тэгэл одоо тэгэл яг хөө тэр дэлгэцийн сан шоолоо сууж яах вэ? Тэг яах вэ? Тэгэхээр манайхц ингэдэг Алива том асуудлуудыг ингээд юм хошин шогийн болгохтой хамархан шүү дээ монголчууд тий. Асуудлаа нөгөө нэг тэрийг ингэж бодсон тэр нөгөө мэдрэмжээ ингээд илэрхийлэхгүй нэг арга заагаал хаагаал амын хаагаал өнгөрөөчдөг. Тэгэл асуудалтай нүүр тулхаас илүү тэрийг нэг хошинл болгоод өнгөрөөчвөл бас айгүй амархан байх юм болов уу. Хүчээ нэгдгийг хэсэ хайцсан би. Шин дээр ч одоо нэг хүчээ нэгдгийн тэр гэсэн юм одоо хаана. Тий одоо ингээд цаашдаа хүчээ нэгдэж байгаа алга байна шүү дээ. Бид нэр хүчээ одоо ингээд нэгтгмээр байж шээ. Хүчээ өгмөр юм яа. Тэгээ аваач шти. Тэг нэгтгий л да. Одоо хаана байна? Өөрөө тэгж хэлчихээ. Тэ? Тэ. Тэг би ямар хөрөн сүхтэй хүчээ нэгтгий жаас ийм ийм хийж байгаа хүмүүстэй бид нэр хамтрая л гэж шти. Тэ. Тэг ийм хийж байгаа л гэвэл тэг хаана байна тэр уус чинь. Тэ. За ер нь коммент энэ төр хуулна асуулт энэ төр яаж ивэл тэ. Хадлцсан тийм ээ. Мэд ирэхгүй. Одоо хүмүүс ингэж тий, нэг бол боолн, нэг бол сайлан. Тэгээ одоо бидний асуудал бол ер нь бол одоо сайлах муулах бол нэг тийм ач холбогдолтой юм биш. Аа, асуудлыг ярих гэдэг бол өөр хэрэг тий. За бид тэр буруу ярьж байгаа ч юм уу, эсвэл зөв ярьж байгаа бол яагаад зөв ярьж байгаа? Юу гинчээ дэмжиж байгаа? Эсвэл юу гин буруу юм л юм ярих хэрэгтэй шүү дээ. Ингэж ижил ард түмэн ойлголцдог болохоос биш. Тий? Эсвэл одоо таарай сайхан байна гэдэг юм уу? Эсвэл таарай шүү дээ адгийн шаар. Юу ч хэлэхгүй шүү дээ. Тэгвэл одоо чинь ингээд монголчууд тийм нэг онгоо ч юм уу, тийм хошигнолуд байдаг шүү дээ. Монголчууд Монголд айгуу заваа ингээд хогоо гудамж хаяал заваа байсан. Гадаад удаач юм уу? Айгуу соёлтой. Тэгээд айгуу цэвэрчсэн ингээд сайн байна уу баялаа гэж хэлээл. Тэгэл хүн амтантай ч айгуу сайхан харилцаатай. Автобус метронд ингээд яадаг. За тийш нэг хутлаал байхгүй. Монгол хүн жинхэнэ тийм хутлаал байхгүй. Өглөөний ярьжээсээ Онгоос гүлэг болตก гэсэн юм чи тээ. Уу харин тийм сухатраас цааш даваал. Даваал. Манайханд тийм бас үйлчлдэг юм байна шүү дээ. Тэгээд нэг монгол жолооч юунд суугаад цаашаа явсан. Тэгээд хэлж ийлээ. Юу ч ярьж илаа гэсэн чи. Тэгээд монголчууд тэгээд хил даваал гүлэгчтэй гэж. Тэгээд би бас санаж ирсэн. Давагдар шүртэлтэй гэж шүү дээ. Японд бол гүлэг. Энд ирэхээр нэг л болохоо хэчээд идэмэ гэж хэлсэн шүү дээ.
таслам болчиход аа. Үгүй харин тий. Тэгэхээр би өөрөө өрөвцөн шүү дээ. Тэр хүний буруу биш шүү дээ. Чи өөрөө мэдхгүй шүү дээ. Энд ирэхээр л болохоо үйдэж тийм аа. Хэрэг тарчих гээд болохгүй байна гэдэг. Их баян юм ярьсан шүү. Тэгсээр нэг одоо чинь хүмүүс ийм байгаа хэрнээ энийг өөртөө мэдээд байгаа хэрнээ хүүхдүүдтэй болохоор өстой чистэ хутлаа ярьж болохгүй чистэ хутлаа ярьж болохгүй гэсэн. Тэгээд яг тэр нөгөө бид нарийн өмнө нь ярьжсэн шиг хүүхдтэй одоо уур гэж юу юм үгүй ядалт ингээд муу сөрөг юм мэдрэмжүүдээ яад энийг яах хэрэгтэй байдгийг гэдгийг нь муухай юм харуулахгүй байхаар л хүүхд нь аюу сайхан болоод өсч ин гэж бодоод тэгээд яг үүндээ худалдаа баг хүүхдээ чи худлаа ярьж болохгүй гэдэг хаоранд танилцуулаад тэг ингээд одоо асуудлыг ярилцсанаар бид мэддэг гэдэг шиг. Тэгвэл одоо ингээд 3 4 өсдөж хэлсэн хүмүүс айгүй худлаа яриад эхэлдэг байхгүй. Тэр чинь зүгээр л өөрөө үзсэн, харсан, танин мэдсэн тэрийгээ цааш нь жоохон төсөөлж бодсон тэр зүйлээ ярьж өгч байгаа байхгүй. Тэнгүүт л нөгөөдхөө худлаа ярьж гэнэ гээд нэг талаар өхөөрдөн өөрөө шүү одоод байгаа байхгүй. Буруу шаа. Тий. Өөрөө хэлбэл хүүхч айгүй фантазтай. Тий. За жишээлбэл одоо юу гэдгийг ингээд аав ээж ном ингээд уншиж өгнө. Нөгөөд чинь нэг мэдхэд би чамд уншчихгүй гэж хэлнэ. Тэ? Тэгээд одоо гээл баахан нөгөө уншчихгүй штэ. Тэгэхэр чи яагаад худлаа яриад байгаа юм? Тэ. Энэ үг чи юу нэ худалч болж байгаа юм? Энийг юу нэ одоо чи наадха болж гэдэг юм. Ингээд хэлдэг байхгүй юу? Тэгэхэр энэ бол худлаа биш. Тэгэхэр би түрүү хэлсэн штэ. Хүүхдийн одоо яг тэр нэг насан дээр 4 5 насан дээр худал үннийг мэддэггүй. Худал үннийг баримжаагүй насан дээр аав ээж нь худлаа яриад эсвэл хүүхдийнхээ фантазийг ойлгохгүй ч юм уу энэ бүх юм чи явсаар байгаа нөгөө хүүхд чинь ер нь баримжаагүй болно. Тэгээ одоо тэр хүүхдийн худлаа өвнө яриад том болоо яаж байгаа нь бол эцээс тэгээ тэр хүүхдийн бас буруугаас биш болчих жоо. Тий. Асуудлыг ойшоохгүй болчих жоохгүй. Ямар нэгэн асуудал энэ чинь үнэнчээр хамдах юм. Яаж ч гэсэн яах вэ? Тий. Та юм гаргалаа сурчна. Тий. Тэгэхээр хүүхдтэй бас худлаа сөрөг юмудаа таниулах хэрэгтэй. Тэгээ яхаа энэ бол ингээд нэг бид хэд яриад хэдэн сонсоод энэ биш энэ төрлийн бодлого энэ манай одоо анги таних муудад гэр оронд тийм үү энэ асуудлыг аюу системтэйгээр ярьж хөөрөх ёстой байхгүй юу? Тэрэс бид нар энэ нэг өөрсдөөсөө бусдыг муулж байгаа ч юм уу тий? Ийм юм бид нар хүсэвгүй шүү дээ. Тийм. Энийг төрлийн бодлого болгохын тулд энэ улсад хамгийн их мэдлэлтэй үуч одоо энэ хүн байж шүү дээ. Тэгээ доор нь тэр төргүй яам тамгын газар хийхгүй. Тэгэхээр энэ үуч одоо дээрэс нь хий хий. Манайд ч одоо ер нь тэгээ доороосоо юм явдаг юм байхгүй бүх юм дээрэс нь гэж шүү дээ. Хөрс өх баг хүүхэд гээд нөө нэвтрүүлэх маний тим нэртэйсэн чинь ямар шов нэртэй ингээд тэгжсэн шүү дээ. Тэгтээ яг яаж тайлбарлах учраа олохгүйсэн чинь энэ улсад одоо хамгийн хүчтэй хүн хөрс өх хүн бол хамгийн хүчтэй нэг хүүхэд байгаа даа шүүхгүй тий. Тэгээд яг хамгийн хүчтэй энэ хамгийн хүчгүйгээ бас ингээд бодолцооч бай тэрнийнд ингээд тэр их бодолтой шиг ингэж тэгээ нэг бол одоо юу гэдгийг улс хууртай ярих шаардлагатай. Тэгэхээр ер нь бол ийм яриа цаашаа ингээд хүн болгон өөр өөрийн төвшөнд өөр өөрийн байдлаар энэ асуудалтай тулгарч байгаа. Тэгэхээр ингээд таллаасаа ярьж ийж нийгэм асуудлаа шийддэг болохоос биш одоо яамны сайд нь ч юм уу ингээд одоо жишээлбэл 9 сарын 1 гэх байхан сайд дарга нар ярина. Одоо ерөнхийлөгч нь ярина. Одоо хөрс өх баахан нэг сургуулийн нээлтэн дээр очих болоо тий. Тэгэл ер нь нэг баяр ёслолын үеийг бол нэг тийм их ашигладаг. Тий тэр нь одоо их ард түмнэр рүүгээ хөөхт рүүгээ хандсан ийм одоо дүр эсгдэг. Тий би бол энэ 9 сарын 1-нд ерөнхийлөгч ярьдаг юм би ста нэг энэ илбэгт орж гэж нэг заваа юм ста нэг заваарулж өгсөлдөө тэгээ тэрийг одоо баттуулга бас татаадах. Одоо бити 9 сарын 1-нд яриаса зүгээр нэг жирийн өдөр ярил л да. Тийм үү сте. Жирийн өдөр нэг биш олон удаа ярил л да. Одоо та нар хараад ингээд сонир монгодоор юу бичээтэй байв нэгэч. Өөрөөр ингээд сонир болгон дээр л 9 сарын 1-нд хичээл орно морно гэж ингээд бичээд байгаа. За 9 сарын 1-нд чи зүгээр зар штий. Тэгэл бүр ингээд бүтэн нүүр. Тэгэл одоо нөгөө сайд дарга нэгсэн тэгсэн гэж баахан худлаа орны бичээл тэг энэ нөгөө боловсрал явагдаж байна гэж харагдах гэдэг. Одоо одоо тэгэл 9 сарын 1-нд хичээл эхлэнэ гэж чинь манай боловсрал систем унаагүй байх гэсэн үг юм байна л да. Цаг тахал махал гарсан ч манах хэвчээ чадчих байгаа шүү л гэсэн. Тий, тэгэхээр би бол 9 сарын 1-нд
хичээл эхэлж байгаа ч юм уу, хүүхэд нь хичээлдээ яваад хичээлээсээ ирж байгаа ч юм уу, тийм ээ. Сургууль дээр өдийн цагаа уусан энэ би үсгээгүү тэр. Гэтэ боловсралтын асуудал өнөөдөр ийм юмар яригдаад, ийм юмар одоо дуусч болохгүй шүү дээ. Боловсрал өнөөдөр маш нарийн ширийн агуулгын үед бид нэр одоо энэ ардчилсан нийгмийн зүй тогтлоор амьдрахад их хэрэгтэй юмнууд ярих хэрэгтэй байна. Тэгэхээр одоо тэр өмнөх дугаараар бид хоёрын бас ярьжсэн зүйлүүдтэй их оронч үзлийн тухай, өв соёл уламжлалын тухай те эднэр бүгдөрөл маш чухал. Өнөөдөр ч гэсэндээ боловсралтын системд эднэр шингээд явбал маш зөв зөв. Гэхдээ хий хоосон одоо худлаар боловсралтын салбарт өв соёлыг оруулсан уу? Оруулсан. Яаж оруулсан гэвэл бид ухарж оруулсан гэдэг ил тод хэлэхгүйгээр те. Зөв энэ бол харин Монгол хүн бол бахархаад явах хэрэгтэй юм а гэдэг хаасан 2050 оны алсын хараа дараа хүртэл тэрийг оруулаад явна гэдэг бол өөрснөө боловсралтын зүг бид нар хийчлээ шүү. Хийсэн байна хар та байна. Энд чинь өөрөө санаа хамгийн том хутлаа. Тий. Хууралт. Хуурам эхлэлт одоо явж ийг цархаас үүргүй байхгүй. Тий. Тэгээ уул нэндээ чинь бид тэрүүнийг яриад идэг тэр эрдэмтэй хүн даруудаа биш үү эрдэмтэд та нар одоо бас нэг дугуураач яг үнэхээр ингээд бахархаад 2050 он хүртэл Монгол хөвгд өв соёлороо бахархаад явах юм уу хэрэглээд явах юм уу гэдгийг бас нэг тайлбарлаж өгөөч гэж би бас хүсэж байгаа. Одоо ер нь тогтсон ойлголтуудыг жоохон яг үнэхээр энэ тийм үнэхээр ийм юм уу тийм юм уу гэдгийг бас дахиж нэг эргэж харах хэрэгтэй. Тэг яг энэ худлаа ер нь одоо баг зэргийн худлаа бол одоо үнэн гэсэн нэг тийм юм хүмүүсийн дунд байдаг те. Тэг би их өөрхөн тийм текст интернетээс олж харсан л да. Тэгээ ер нь одоо баг зэргийн худлаа ярих бол нэг их одоо хүнийг өвдөгдгөө тийм үү. За тэгээ ер нь нэг тий цайн дотор ингээд нэг бал хийгээ дууж байгаа та бас нэг адилхан амтлаг болгоод. Тий. За ер нь нэг баг зэргийн худлаа ярьчихад бол нэг амьдралыг ингээд нэг жоохон хөнгөвчлөсөн маягтай болдог ч гэдэг юм уу. Ер нь баг зэргийн худлаа бол ер нь л үнэнийг л хэлээд ийн гэсэн үг ч гэдэг юм уу. За тэгээд баг зэргийн худлаа ярь нэг аюултай ч юм биш. А баг зэргийн худлаа бол ер нь асуудлаа унах юм бол бас их одоо мөнгө төгрөг тий одоо авчирч боломж байдаг энэ төргээд их өөрхөн тийм текстүүдтэй дуу шүлэг байхыг тэгээд ер нь бид нар бас дараа дараагийн нэвтрүүлгээ жоохон тийм урлагж болох хэвээр юм уу хой одоо дуу шуутай болох хэвээр юм уу тий тэгж л хүн төрөхгүй бол одоо нойр нь хүрээд тийм үү? Тийм маягтай хийдэг юм уу гэж бас бодоол байгаа. Тийм хүмүүс өдөр тутамдаа зугатах гэж ядж байгаа асуудлуудыг нь яриад хар бас хэцүү байна. Ийм ном гэдэг нэг худалхэд ийм эсэн дээр тэгсэн юм шиг. Одоо худлаа яриад өнгөрөх нь нөхцөл байдлыг аягүй хүнхэн өвтэйхэн болгож байгаа ч гэсэн нөгөө талаараа нөгөө нэг чин үнэнч харилцаа тийм үний юм хүсэж байгаа хүндээ аягүй хөнөөлтэй байдаг шүү дээ гэдэг. Тэг шүү дээ. Гэтэ яд худлаа хэл тийм худалч хөний хувьд бол ингэ тийм байл бүх худлаа яриага санджах хэрэгтэй байдаг гинэ. Тийм. Одоо нөгөөхөө гэтэ ер нь бол осолтой шүү дээ. Одоо ингээл бид нар чинь ингээл нөгөө урмын нугалахар ууцын нугал гэдэг те. Урмын нугалж хахар ууцын нугал гэдэг шиг нэг найз ингээл бүтэхгүй оролдлого ингээл миний нүдэн дээр 3 4 жил ингээл хийгээл дандаа бүтлгүүтэй дэвэл хүч одоо болж дахиад жоох хэцээ гэдэвэл ямар их хайрын хөдөлмөр үү те. Тэрний оронд баг ууцын ингээд хавгалчаал. Гэвч наач тест дэм юм байна гэвэл одоо би бол одоо юм шиг худлаа ярихад хоёр их том аюул байдаг гэж бодож байгаа. Хүн өөрийгөө хуурах аюул байвал тэ өөрөө өөртөө хүн үнж байх хэрэгтэй. Ямар ч тохиолдолд тэр их чухал юм билээ. Би одоо амьдралаараа л тэрийг мэдэрч байна. Хүн өөртөө л үнж байх хэрэгтэй. Хоёр дагаад одоо би чамайг хуурахад одоо яа их одоо би нэг хүн хуурах нь хоёр хүн хуурдаг ч юм уу ард түмнийхээ өдөөс харж байгаа хутлаа хэрнэ гэж бол энэ бол хамгийн амар. Тэм учраас хүрлсөх бол хутлаа хэлмээргүй жижиг ч гэсэн хутлаа хэлмээргүй тийм ээ 76 одоо хамгийн шилдэг хүмүүсээ их хуралд одоо дэвшүүллээ гэдэг чи одоо юу гэсэн үг юм бэ? Энийг бол жижигхан хутлаа гэж хүмүүс хүлээж авч байгаа энийг бол эс тоож байгаа тийм ээ. Ер нь бол ингээд хүн тэлхийн бол одоо хөрөлсхийг баг одоо өмөрөн штэ. Тий, за тий зэргийн байх штэ гэж тий.
бараг чи яагаад ингэж байна? Тий, тэгэхээр чи ард түмний юм болгоцсон баахгүй. Ард түмнийг бол одоо хэр баргийн худлаатаа сайхан амьдрах хэрэгтэй, зогцох ёстой гэх тэрэн зогцчихсан. Тэр нь одоо өмөрөө тийм үү? Тэгээд өөртөө тэрийгээ бүр тэгтлээ дасан зогцсны улмаас өдөр тутмынх нь өөртөөг нь амьдрал хүртэл тэр нь ингэ битүү болцсон. Өөртөө баян хутлаа яриа. Тэгээд ер нь ингэдэ аваад үзэх юм бол ер нь одоо үнэн гэдэг одоо 100% байх юм бол бидний одоо амьдрал яг тэр чигээр аваад үзэх юм бол 70-80-аас одоо доошгүй үн худлаа болчиход байгаа. Тий, худлаа болчиход байна. Тэгэхээр за та тэгж нөгөө нэг өмнөх хавар яалаа 90% нь ойлгох түгээ та хэлээд бөө. Гэхдээ одоо одоос ингэ монголчууд яаш энэ чи одоо 70-80% нь худлаа одоо аваад үзлээ. За гэр орондоо бид нэр ямар байна те. Удлаа дотор амьдарч байна уу? Үнэн дотор амьдарч байна уу? За цэцэрлэг сургуульд одоо бид нэр юу заалгаж байна те? Тэр нь хэрэг болж байна уу? Одоо их сургуульд юу заалгаж? Тэр нь амьдрал дээр хэрэг болж байна уу? Тэ хүмүүсийн хоорондын харилцаа ямар сайндаа л өчигдөр яриан дээр яасан шүү дээ. Одоо хоёул хэд хоногийн өмнө ингээд уулзаад за тэдний өдөр тэдэн цагаас яс уулзсан шүү гэд тэгснэ өмнөх өдөр нь маргааш тэдэн цаг хэвээрээ үздэй гэж хүмүүс асуухгүй бол тэгээд удаа олчдаг. Тийм. Тэ? Тийм. Тэгээс одоо ялангуяа хүмүүс одоо нэг ПМ ууж сууж байгаа ч юм уу янз бүрийн юм яхаараа бүр худлаа ярьдаг. Гэхдээ архиучгаад ярьсан бүгд худлаа. Тэгэхээр гадныхан бол архиучгаа ярьсан нь үнэн байдаг байхгүй юу? Аа. За айгүй бол мартдаг чи юм уу уучлаарай гэдэг. Тийм. Манай чи баахан юм яриад бүтэн оройд зүгээр хамгийн чинь үгүй ярьж байгаа юм шиг төр үзүүлсэн шүү дээ. Өвлөөд чи архиуцсан байсан шүү дээ. Тийм. Чи тэрийг баг тэрийг нэг өөрөө тэгэж хэлээ тэнд нь үнэмшчингүй чи яхаараа тэнд үнэмшчтэй ингээл тийм их юм байна. Тийм. Тэгээд одоо үе чинь бас заримдаа говддаг шүү дээ. Ингээ айгүй чухал ингээд юмнууд архиугаагүй ярьдаг л да. Тэгээд ярьж байгаа тэгээд дараа тодорхой хугацааны дараа нөгөө асуудал ярихаар юу лээ? Онерэ тэгж ярьжсэн шүү дээ гэдэг шүү дээ. Харин тий. Тэгэхээр тийс худлаатай хамаагүй дээ. Тэр бол яг хамтай. Тий, тэр нөгөө нэг bullshit гэд бас нэг ном байдаг шнь хуцтай сэдвээ. Аа. Дуртах дугаар тийм ээ. Bullshit бас манай гэдэг bullshit ч одоо Монголд аягүй их байна гэд түр авч байгаа юм. Цаг болж байгаа юм шүү. Арай болоо бол. Хм. Тэгэхээр bullshit худал хоёрын ингээд худлаа гэж юу хэлээд байгаа гэдгээ бид нараас таньж мэдээг болохоор ингээд юу баярад байгаач мэдэхгүй сайхан нэг таны илтгэр хийгээ гаргаад тгшил юм бол гэдэг. Энэ бол хамгийн одоо замбраагүй зам төгтлөх л да. Тийм дардсан зам нь бол худлаа хэлэх юм шиг. Гэхдээ ерөөсөө 80% нь худлаа амьдэрч байгаа. Тэгээд ер нь худлаагаар амьдрахгүй бол бас урагш явахгүй байх. Тэ? Ер нь үннээр амьдрах орон зай энд хэр үлдсэн юм бэ? Тэр орон зайд амьдарч байгаа юм бол үнэхээр бэрхшээлтэй байна. Тэ. А худлаагаар явах юм бол үнэхээр одоо сайхан сэлэх орон зай байна. Тэр орон зайд одоо юунд ч хүрч болохоор биш тийм. Тэгэхээр эн чинь нийгэм тэр чигээрээ худлаа байна гэдэг бол одоо хаашаа явж байгаа бид нар юу н яах гэж байж байгаа юм. Тэгээ энэ минийг нэг жоохон эргэж хараад одоо уг нь одоо хамгийн их хэрэг мэдтэй хөрөлсөх сайт одоо энийг эргүүлэхэд их амархан байна. Эхлүүлэхэд их амархан байна тийм. А тэрэс бид нэг хичнээн юм донгосоо тэгээд яах юм? Одоо ингээл магадгүй тэгэл нэг орон дотроо энэ болохгүй байндаа гэж шүнн бодож байгаа л магаш нь өглөө орносоо босоод бүх хүмүүстэй харилцаа гэр бүл цаашлаад ажил хамт олон найз бүх зүйл нэгэл худлаа болчихор зэрэг уулын тэрэг хүмүүс мэдрээд байгаа байхгүй юу? Нийгэм өөрөө юм болцсныг тий. А гэвч тэгээд одоо тасн зөвцөхөөс өөр яах вэ гэдэг юм хүлцэнгүй байдлаар байна гэдэг бол тэр нэг үнний гэрэл асах юмс боломжгүй л тэгэхээр зэрэг л одоо бас л хамгийн том боломж бол одоо энэ клинер гэрэл цохоод байсан юм шүү. Үгүй ээ. Тийм үү? Тий. Одоо гээ манай ерөнхий сайт маань л байна да. Өнөөдөр одоо ингээд цаг бас бидний үл таадаг уу? Өнөөдөр үл. Тэгээ юу яасан да? Худлаа ярьдаг нэр бас бид нэр том баг их олон худлаа ярьдаг те хэцүү худлаа ярихгүй бол болохгүй байх тийм үү энэ нэг 80% худлаа яриад ахаар чинь 80 90% худлаа амьдрал дотор ч одоо үнэнээ явахаар ч одоо трактор нас дор явна шүү дээ. Тэгээ тэгэхээр төгсгөлд нь одоо юу гэдэг юм те одоо сохтуудаа ч гэсэн одоо худлаа хэлэхгүй бол зүгээр юм аа. Тиймэрхүү юу гэдэг юм яасан. Энд нэг соёон гэрлийн 7 хоногийн тийм худлаа юм чи эндээс бас би нэг
худлыг энэ онлч сим харис гэдэг энэ одоо худлч худл гэдэг номыг худлч тэгээ худлч гэдэг номыг бичсэн үний үед бол айгуу гойно хөөхөн айгуу гойно үгүй ингэж англисах худл гэж юу вэ шудраг үнний тол хоёр төрлийн худал цагаан худлууд ихтгэл хоосон таамаглал нууцуд гарцаагүй нөхцөлд худал хэлэх сэтгцийн асуудлууд шудраг зан том худлууд гэх мэтэр ингэж англисан багх тэгээ богнохо хитгэн цаг уншаад ингээд тэгсэн ирнэ ингээд баг ингээд би бүр хоёр шин айгу юм бүү. Тэг. Басан өмнөх амьдралаач бодоод багш тэг. Асуудлууд яаж өнгөрөөлөө? Би уул нэм ном уншдгүү одоо тэг яана ингээд тэгсэн дараа нэг байсан. Их эвгүй байдалд орсон. Иста амир эвгүй байдаг. Энэ бол нууг штэ тэгэл айгу их худлал. Яа бүгдээрээ л тэг штэ одоо айгу хэцүү. Нүүр улаамаар юм бодол зөндөл байгаа штэ одоо тэгэл. Ер нь тэг хүн болгон худалч байдаг гинэ. Тэг маш цөөхөн хулгайч болдог гэж үг байт юм байна л да. Эхний яах вэ? Их нь худаллаа хэлж үтсэн байд. Гэхдээ тэр худаллаа цааш явжаад хулгайч болдог. Тийм худалчин явсаар явсаар агаад хулгайч болдог. Гэхдээ айгуу цөөх. За тэрний чинь их төрөө зам юм дадлаг юм байх тийм үү? Тийм. Бид нар асаа нөгөө сонгийн гэрлийн сарын худалдаа зориулаад бичлэг хийх гээд янз бүрийн хүмүүстэй ингээд уулзаад ярилцаад одоо худалдаа явахгүй ингээмэр өдөр тутмын амьдарч болох уу? Монголд одоо ямар байм уст төрчөд худлаа хэлэхгүй байх гэж байх уу гэсэн чинь бидний төсөөлжсэн сая ушаал өөр хариулт гарч ирсэн. Уст төрийг хамгийн худлаа хэлэх ёстой хүмүүс гэж байна уу? Тийм. Яг тийм. Тэгж хэлэхгүйгээр үгүй харин тийм биш тийм. Тэний чинь бид нар хэлсэн шүү дээ. Бид нар худлаатаа үнэмшсэн худлаагаар бидний өдрөтмийнхаа одоо амьдралыг одоо тэр хөрсөн дээр амьдраад ингээд хув заяагаа холбооч. Тэгэхээр яаж хөгжих юм бэ? Худлаагаас бол хөгжил явахдаггүй шүү дээ. Гэрээсээ бас өмнгийг гэрэлгээд хэлчихсэн юм. Тэгвэл одоо хүүхдтэй ч юм уу хүмүүс ингээд худлагын талаар уул нь ингээд энэ бүх хүмүүс чинь худлыг айгүй муу муухай буруу болохгүй гэж сургаад өөртөө мэдээд байдаг хэрнээ ялч хүү тэнд дотроо бүр ингээд гүнзгий нэвтэрсэн амьдраад тэгээд одоо худлаа чинь нэг тийм таас төрүүлсэн хар цагаан хоёрын дунд амьдртаг гэж худлаа харна юм бол үнэн цагаан нь байгаа байхгүй. Тэгвэл бид нар чинь нэг тас харанхуу дотор нэг тэмдэрч амьдраад байгаа юм шиг нэг юм нэг тохиолдлоор тийм яг нэг спонтанес эс нэг юм нэг барайл за энд юм байна юм байна гэх нэг дундуур нь болохоод иддик тэгээд тэр харахуугаас тэгэл дуусахгүй болохгүй баг харахуугаас тэгэл үннийхээ гэрлийг хайж болох юм зэрж яв дараагийн сэдвээ бас хэлээ болоогүй лөө тэр 7 өнөрт бас байхгүй тий дахиад нэг юм хэлж байгаа сагчлаа эцсийн хэлэхэд бол одоо хөрөлсөх ба хөөхт гэж байна тэгэхээр ер нь бол худлаагаас жинхэнэ хөвжл хийжээш гарахгүй. Ард түмний бүх бидний бүх хийж байгаа юм ерөнхийдөө л худлаа бол тэгэл хөвжл ийм шаронддор явагдахгүй. Тийм учраас энийг бол бид нар ихлүүлж чадахгүй. Хүсэл байвч энэ хүн ихлүүл. Энэ хүн хүсэх юм бол маш их нэг үг нь айгүй их олон төрнө. Тийм учраас одоо энэний төлөө одоо бас хамтраач ээ. Хүчи хамтдах яа л гэж. Тэг яа. Нэгтдэг яа. Заарлаа.